дутан Хүрээлэн буу орчноос алхам дутан бүрдээ ямар нэгэн ажил үйлчлэгээр үйлчлүүлж явдаг байнгын хэрэглэгч байдаг юм. Ганц нэг зүйлээр бус бүр хит хитэн ажил үйлчлэгээр хэрэглэгч болны эрэл хэрэгцээг ангасаар ирсэн бизнесийн салбарт бийдан өрсөлдөн гарч ирсэн Just Group. Хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагыг бүрэн ангасан дээд зэргийн чанартай бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг нэвтрүүлж шуурхай үйлчлэгээ хүргэнэ гэсэн эрхэм зорилготой энэ компани байгуулагдсан цагаас хойш байнга ажил үйлчлэгийг өргөжүүлсээр өнөө хүрсэн. Just Group ха газрын тосны бүтээгдэхүүнээр ажил үйлчлэгээ эхэлж, энэ чиглэлийн бизнес эрхлэх Just Oil компаниг байгуулж, эдүүгээ дөрвөн агуулах, хот гудууд байршилтай 41 шатхуун түгээх станцаар үйлчлэдэг эх орны газрын тосны бүтээгдэхүүн импортлогч, тэргүүлэгч компаниудын нэг болсон байна. Орчин үеийн төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон чанарын лабораторийг ажилуулах болсон нь хэрэглэгчдэд баталгаатай бүтээгдэхүүнээр найдвартай үйлчлэх боломжтой болжээ. Just Group ард түмний гол хүнс болсон мах махан бүтээгдэхүүнээр тасралтгүй хангах бизнес төшөсөн хүчээ сорж эхэлсэн бөгөөд энэ чиглэлийн бизнесийг Мах Маркет компанийн хэрэглэн явуулдаг. Мах Маркет бол үйлдвэрийн аргаар нэгтгэн ба боловсруулан бэлтгэсэн эрүүл ахуйн шаардлагыг хангасан мах махан бүтээгдэхүүнээр хэрэглэгчдийн тогтмол найдвартай хангах нөхцөл боломжийг бүрдүүлсэн мах боловсруулах 11 үйлдвэрийг нэгтгэсэн бүхэл бүтэн сүлжээ бүхий компани. 2010 оны байдлаар улсын хэмжээний мах бэлтгэлийн 32.3%, махны экспортын 22.8%-ийг Мах Маркет компани гүйцэтгэж, үйлдвэрийн аргаар бэлтгэж байгаа нийт махны 40% дангаараа үйлдвэрлэж байна. Эх орны өнцөг болон бүртгүрч банк санхүүгийн үйлчилгээ зөвлөдөг үндэсний банкны сүлжээ Хадгаламж банк мөн Just Group-ийн нэгэн салбар юм. Хадгаламж банкны харилцагч бүр Цахин банкны орчин үеийн бүх төрлийн үйлчилгээг авах боломжоор хангагдаж, Хадгаламж банкны салбаруудаар тэрч бүхэл гар утснаас, гэрээс, интернетээр хаа газар байрлах автомат машинаас гэрчлэн цаг зав хэмсэн бүх төрлийн үйлчилгээгээр үйлчлүүлэх бүрэн боломжтой. Ийм л олон чиглэлээр төлбөр тооцооны үйлчилгээ үзүүлдэг харилцагч дээдлсэн үйлчилгээтэй Хадгаламж банк Just Group. Эдүүгийн Just Group-ийн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн болон ирээдүйн хүчин өдөр үйлдвэрлэх бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээл дээр гаргах, гадаад худалдааны чиглэлээр мэрэгсэн компаниг одооноос бэлтгэж үйл ажиллагааг хэвшүүлэн хөгжүүлэх зорилгоор Mercantile House компаниг үүсгэн байгуулсан байна. Өрдөн манай орны уул уурхайн бүтээгдэхүүний дэлхийн зах зээл дээр худалдаадаг ажлыг гадаадын компаниуд гардан гүйцэтгэж ирсэн арга ажиллагааг эвдхийг зорж гарч ирсэн Монголын анхны компани улсноро Mercantile House-ийн үйл ажиллагаа ихээхэн өргөмжсөн ба өдрөөс өдөрт нийслэл хот маань өргөжин дэлж байна. Эх орныхоо нийслэл хотыг барилгажуулахыг хүсэлт Just Group-ийн оруулж буй хувь нэмэр бас нилээж бүгэ. Just Group-ийн Эрд Тан компани Баян зэрэг дүүргийн нутагт 10.2 барилга, 15.3 барилга бүхий орон сууцны томоохон цогцолбор барьж ашиглалтанд оруулаа. Барилгын чанар стандартын шаардлага хангасан төхлөг сайхан орон сууцны тоо хэмжээ хүрээ хязгаарыг нэмэгдүүлэх үйлсэд Just Group-ийн оролцоо энэ мэт нэмэр хандваа баруулж байна. Just Group-ийн олон овоод Gold компани Олон овоотын ордын нөөцийн бодитой зэрэглэлээр нь Монгол улсын эрдэс баялагын сангуурд түлж, Канад улсын Бардроп инженеринг компани оролцоотой нөөцийг тогтоож, олон улсын стандартын дагуу баталгаажуулаад байна. Олон овоот Голд компани хүчин чадлаа 50% нэмэгдүүлснээр сард 3 сая тонн уулын сул хөдлөх болсон байна. Тус компани хайгуулын тусгай зөвшөөрөлтөй талбаануудаа эрэл хайгуул, зурглав, хайгуулын өрөмжлөгийн ажлыг хийх геолог хайгуулын ангийг байгуулан ажиллаж байна. Just Group 1999 оноос газрын тосны бүтээгдэхүүнээр бизнесээ эхэлж, 2000 онд хүдэн аж ахуйн салбарт, 2006 оноос барилгын болон гадаад худалдааны салбарт, 2009 оноос уул уурхай болон банк санхүүгийн салбарт хүчээ сорж эхэлсэн төдийгүй, 2010 оноос Оросын холбооны улсын Москва хотод мөн бүгд найрамд хятадар дуусын Бээжин хотноо өөрийн төлөөлөгчийн газрыг нээн ажилуулж байна. Иймхүү бизнесийн салбарын нийгэмд гүйцэтгэх үүрэг хариуцлага хөнгөсөрлөж, харилцагч үйлчлүүлэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн ажил үйлчлэгээ хүргэх үйлсэд Just Group болон түүний охин компаниуд амжилтыг олсоор байна. Just Group-ийг бид бол нэг хамт олон бас нэг үйлсэд нэгэн санаатай зүтгэх нэгэн гэр бүлийн